стандарт гэдэг бол үндэсний аюулгүй байдлын нэн чухал засшгүй хэсэг. Нийт иргэдийн хот тосхныхоо, улс орныхоо нийтлэг аюулгүй байдлын төлөө төрөөс хийж байгаа том алхам. Иргэн бүрийнхээ ажиллаж амьдарч байгаа орчин тойрныг эрсдэлгүй аюулгүй байлгах та бидний хамтын зорилго. Нийгмийн тогтвортой хөгжил, хүн бүрийн чанартай аюулгүй орчинд амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх чухал суурь стандартын талаар төрөөс баримтлах бодлоготой стандартынхаа хэрэгжилтийг хангуулах хууль журамтай хэрэгжүүлэх эзэнтэй хариуцсан газартай эргээд хариуцлах тооцох тогтолцоотой бодлого хэрэгжилт хяналт гүйцэтгэл гэсэн тогтолцооны эргэх холбоог зохицоор нь бий болгох асуудал өөрөө стандартыг хэрэгжүүлэх үндэс суурь нь бөгөөд хамгийн чухал салшгүй хэсэг болох юм аа.